7 сарын 1-ээс төрийн албан агчдын цалин мөнгө нэмэгдэж байгаа юм. Ойлголоо. Хисхийн ахлагч гэдэг нэг өргөн фронт байна аа. 9 дүүрэг дээр ер нь бол одоо намын ухуулагч нар гэсэн үг. Одоо хэдэн дүүрний цалин авч байгаа хисхийн ахлагч нар? Энэ нэмэгдсэн цалин хэд болох юм? 9 дүүрэгт хэдэн хисхийн ахлагч өнөөдөр ажиллаж байгаа юм гэрээ байгуулсан. Тэр тоог мэдхийг хүсэж байна. Хисхийн ахлагчны цалин нэмэгдсэн холбоотой асуудал төсвийн тодглолоор орж байгаа. За хисхийн ахлагч гэдэг бол бид нар бүгд мэдж байгаа. Хороодод ажиллаж байгаа ийм хисхийн ахлагч нар өнөөдрийн байдлаар нийслэл 1863 хисхийн ахлагч ажиллаж байна. За бид нар бүгд бид нийслэлийн эрдэм төлөвч сурлын хамгийн сүүлд 2022 оны 5 дугаар сард батлагдсан хисхийн ахлагчийн ажиллах журам гэж байгаа. Энэ журмын дагуу хисхийн ахлагчийн цалин хөлсийг тогтоосон. Урамшуулыг тогтоосон байгаа. Хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг 1.5 дахин үржүүлсний тэнцэх хэмжээний ийм урамшуулыг олгож байгаа. За өнөөдөр 23 оны 1-р сарын 1-ээс хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээ сарын 550 мянган төгрөг байгаа. Ингээд бодохоор хисхийн ахлагчнаар бол нэрлсэн цалин 825 мянган төгрөг. За эндээс нийгмийн даатгал орлын албатраа асгарын гар дээрх 600-аад мянган төгрөгийг 670-аад мянган төгрөг гар дээр авч байгаа. За сая Засгийн газрын тогтоолоор 7 сарын 1-ээс төрийн албан агч нарын цалин нэмэгдсэн. Цалин нэмсэн тогтоол дээр улсын хэмжээнд баг хорооны хисхийн ахлагч нарын цалин урамшуулыг тухайн шатны хурал, хөрлөл аймаг нийслэлийн цаг дарга хуралтайгаа зөрчсөн урамшуулыг нэмэгсэн юм заалт орсон. Энэ заалтын дагуу хисхийн ахлагч нарын цалин өсөхийг урамшуулыг нэмж байна энэ тодглолоор. Одоо бол 1 сая төгрөний урамшуул олгохоор төсөвт суучаад байна. Ингэснээр бол хисхийн ахлагч нарын авч байгаа цалин 175 мянган төгрөгөөр нэмэгдэж байна. Ингээд тодглолоор бол энэ жилийн 23 оны тодголд тодорхой өрнгийн суулгаад явж байгаа. Ер нь хисхийн ахлагч нарын хувьд бол урамшуулыг үндсэндээ бид нэр 2009 оноос нийслэлийн иргэдийн төлөөлөгч сургуулийн тогтоолоор урамшуулыг олгоод эхэлсэн байгаа. 50 мянган төгрөгөөс эхлээд хөдөлмөр хөлсийн доод хэмжээ гэж явж хагаад 2014 оноос хөдөлмөр хөлсийн доод хэмжээг 1.5 дахинтай тэнцэх хэмжээгээр олгоод эхэлсэн байгаа. За саяны хэсгийн ахлагч нар дээр хэн гамбал дараа хэлжлээ. Бид нар 825 мянган төгрөгөөс 175 мянгад 1 сая төгрөг олгож байгаа. Нийт 1670 хэсгийн ахлагч байгаа. Энэ дээр энэ үзүүлэлтүүдээр нэмэхээр төсвүүдээр 1.972 сая 687.5 мянган төгрөгийн ийм нэмэлт өөрчлөлт орж байгаа ийм үзүүлэлт нөлөөлөл байна. Хэсгийн ахлагч нар өрөнд. За төрийн албан агчдын цалингийн хэмжээнд бид нар 2022 онд авч ирсэн төвшнгөөс 2023 онд засгийн газрын тогтоолд өөрчлөлт оруулснараа 2022 он 23 оны эхний хагас дунджаар 22.7 дахин төрийн албан агчдын цалингаа нэмэгдүүлж чадсан байсан. За үүн дээр 22.7 хувиар үүн дээр нэмээд одоо шинжилсэн энэ засгийн газрын тогтоолын дагуу 472 дугаар тогтоолын 2 дугаар авсралтын дагуу нэмэгдэж байгаа дүнгээр нийт төрийн албан агчдын цалин маань дунджаар 66.2 дахин энэ урд авч исэн дүнгээс нэмэгдэж байгаа. 66.2 хувиар дунджаар нэмэгдэж байгаа шүү. Нэмэгдэж байгаа маа энийг бас цалингийн нэмэлт өөрчлөлтийн талаар танд мэдээлүргэе.